Хай манайхаа. Ер нь бол ингээд намайг фильтр ашиглаагүй ашигласныг та мэднэ үү? Би фильтр ашиглаагүй. Миний жинхэнэ төрх энэ. Зарим ингээд хүмүүс ингээд комментэн дээр намайг фильтр ашигласан гэж бичээд байгаа юм. Аймар сонин. Би фильтр ашиглаагүй хар даа. Уруулны ч фильтр авахгүй, нүдний ч фильтр авахгүй, өмсгөний ч фильтр авахгүй. Юм цагаан болгодог царайны ч фильтр авахгүй. Яа, аймар сонин. Намайг яагаад та нар ингэж фильтр ашигласан? Үсэн дээр ч гэсэн фильтр ашигласан гэдэг байгаа. Миний үс ингэж хэвээрээ л юм штий зүгээр. Тэг чинь зарим нь нам фильтр ашигласан гэдэг юм. Яа, oh my god. Аймар сонин. Би бол фильтр ашигладаггүй штий бүх юм дээр. Зарим юунууд дээр ингээд хамгийн муухай аймар муухай харагдаад байхад л фильтр ашиглаад штт. Та нар энэ тэрийг мэдэх үү? Би фильтр ашигладаггүй. Ер нь бол бараг нэг аймар их фильтр ашигладаггүй. Бараг дундаж ч хүрэхгүй байх миний фильтр ашигласан тоонууд 50-аас доош байх за юу. Тэгээд миний энэ үсийг манай ээж шүлжиж өгсөн. Рүүми шиг болгож шүлжиж өгсөн байхгүй юу? Тэгээд та нар намайг үсэн дээр ч гэсэн фильтр ашигласан гээд аягүй сонин байгаа юм надаа. Аягүй сонин тал гарч ирдэг байгаа байхгүй. Тийм болохоор би фильтр ашиглаагүй. Би зүгээр л өөрийнхөө байдлаар та нартайгаа бичлэг хийдэг. Яа. Зарим гадаад мадаад Европ мөрөө англичууд ойлгохгүй хаа. Миний яриаг. Тэгэхдээ та нар монгол байсан бол мэдээж ойлгох нь тодорхой. Тэгэхдээ энэ гадаадчууд намайг фильтртэй штэ. Энэ фильтргүй гэж юу яд гэж ингээд амар тэгээд юм за юу. Йоо, миний түрүүн бүр ингээд комментуудыг уншсан чинь аймар уурсан. Намайг хүүш чи фильтр ашигласан байж яагаад нүрээ нуугаад байгаа юм бэ гэсэн нэг коммент байсан. Яа, чи фильтртэй ийм царай муутай юм уу гэж бас коммент байсан. Бас яа, чи над фильтрээ нуухаа болио. Бид нар угаасаа чамайг мэдж байгаа гэдэг коммент байсан. Яа, аймар их сөрөг коммент ирсэн над дээр. Би яг тэр комментүүд дээр ингээд хариу бичмээргүй байгаа байхгүй. Тэгээд тэгтээ яг уу болж байгаа. Тэгтээ та нар над бүр аймар их сөрөг коммент илгээж байгаа байхгүй юу? Би жинхэнэ царайгаараа байна, жинхэнэ төрхөөр байна хар даа. Чи хоёр утасны камер.